Сайн байцгаана уу сурагчдаа. Өнөөдрийн хичээлээр сер нуруутай амьтны цусны эргэлтийн талаар ярьж өгье. Бид өмнөх хичээлдэр зүрхний дотоод үтсийн талаар үзсэн байгаа. Зүрх нь бол хүний зүрх бол дөрвөн тасалгаатай. Баруун дээд, зүүн дээд хэсгийг бол тосгуур гэж нэрлэдэг. Баруун доод, зүүн доод хэсгийг бол ховдол гэж нэрлэдэг. Баруун тосгуур, баруун ховдол хоёр бол 3 хавцас давхалгаараа холбогддог. Зүүн тосгуур, зүүн ховдол хоёр маань бол 2 хавцас давхалгаар холбогддог. Хүний зүрхний баруун тосгуур, баруун ховдол нь бол венийн цусыг агуулж байдаг. Зүрхний зүүн тосгуур, зүүн ховдол бол артерийн цусыг агуулж байдаг. Зүрхнээс гарч байгаа судсыг бол артерийн судас гэдэг. Нэг дугаараар бол зүрхнээс гарч байгаа улаан өнгөтэй судас байна. Энэ бол артерийн судас байна. Хоёр зүрх рүү орж байгаа судсыг бол венийн судас гэдэг. Цэнхэр өнгөөр тэмдэглэдэг байгаа. Хүчил төрөгчөөр баялаг цусыг бол артерийн цус, нүрс хүчлийн хийгээр баялаг цусыг бол венийн цус гэж нэрлэдэг байна. Артер венийн судсууд бол холдох тусам нарийсаж артер венийн хялгсан судас болж өөр хоорондоо холбогддог байна. Зүрхнээс гарч байгаа судсыг бол артерийн судас гэдэг. Зүрх рүү орж байгааг бол венийн судас гэдэг. Хүчил төрөгчөөр баялаг цусыг бол артерийн цус гэдэг. Нүрс хүчлийн хийгээр баялаг цусыг бол венийн цус гэдэг. Тэгэхээр энэ өгсөн хоёр сум дээр бол артерийн судасаар артерийн цус үүсэж байна. Венийн судасаар венийн цус үүсэж байна. Гэвч эсрэг тохиолдол энэ зураг дээр бас харагдаж байна. Зүрхнээс энд гарч ирж байгаа сум харагдаж байна. Өнгөөр. Энэ бол зүрхнээс гарч байгаа учраас артерийн судас. Энэ улаан өнгөн дээр бол зүрх рүү орж байгаа венийн судас. Тэгэхээр энд болохоор артерийн судасаар венийн цус үүсэж байна. Эсрэг талд нь бол венийн судасаар артерийн цус үүсэж байгаа. Энэ зүйлийг бас та бүхэн ялгаарай. Хэрхэн яаж үүсдэг талаар энэ дээр ямар үйл ажиллагаанд энэ үйл явц болдог талаар судалцгаая. Саний тайлбарлсан үйл явцаа бол тайлбарлая өгсөн. Тэр дээд хөндийн вен гэсэн байгаа. Тэнд бол венийн судасаар венийн цус зүрхний баруун тосгуурт ороод баруун тосгуураас баруун ховдол руу ороод баруун ховдлоос уушигны артер руу орж байгаа. Яагаад уушигны артер вэ гэхээр зүрхнээс гарч байгаа судас учраас. Тэгэхээр уушигны артераар бол венийн цус үүсэж байна. Доотлол нь бол уушигны венийн цус байна. Венийн судас байна. Зүрх рүү орж байгаа судсыг венийн судас гэж нэрлэдэг. Уушигны венийн судасаар бол хүчил төрөгчөөр баялаг артерийн цус зүрхний зүүн тосгоорт орж байгааг харуулсан байна. Цусны бага аргалтын талаар та бүхэн тайлбарлая. Зүрхний баруун тосгоорт сутгсан хураагуурын цус баруун ховдолд орж ирнэ гэж. Хураагуурд цус маань бол цэнхэр өнгөтэй байгаа. Энэ маань венийн судасаар урсаад зүрхний баруун тосгоорт ирээд баруун тосгоороосаа баруун ховдол руу орж ирж байгаа. Одоо баруун ховдол агшихад уушигны тараагуур цутгах хэрэгтэй. Дээш байгаа цэнхэр өнгөтэй цус маань бол баруун зүүн дээшээ зүрхнээс гарч байгаа учраас одоо артерийн судас гэж нэрлэдэг. Артерийн судасаар цэнхэр өнгөтэй цус урсж байна. Тэгэхээр артерийн судасаар венийн цус урсаад уушгинд очиж байна. Уушгинд очиод тэгээд судас маань бол салбарлаад хялгсан судас болно. Хялгсан судас маань бол уушгинд хүчил төрөгчийг аваад нүрс хүчлийн хийгээ өгөөд тараагуур цус болно. Тараагуур цус маань бол улаан өнгөтэй хүчил төрөгчөөр баялаг цусыг хэлж байгаа. Энэ хүчил төрөгчөөр баялаг цус маань уушгинаас баруун зүүн талаараа зүрх рүү орж байгаа учраас венийн судасаар артерийн цус бол зүрхний
зүүн тосгууртууд орохыг бол цусны бага эргэлт гэж ярилж байгаамаа. За товчхоноор хэлэх юм бол зүүн баруун тосгуураас баруун ховдлоос гарсан цус уушгинд очоод зүрхний зүүн тосгуурт очихыг бол цусны бага эргэлт гэж нэрлэнэ. За цусны их эргэлтийг та бүхэн дээрээ цусны зүүн ховдлоос гарч гол судас буюу аорт нь ялимгүй дээшээ явснаа огцом эргэж ном үсгээд цээж хэвлийн хөндийг даган 2 салж байгаа гэсэн өгүүлбэр байна. За энэ дээр бол яаж байгаа юм бэ гэхээр зүрхний уушгинаас ирсэн артерийн цус маань бол одоо зүүн тосгуураас бол зүүн ховдол руу орсон байгаа. Зүүн ховдлоос энэ гол судсаар энэ улаан өнгийн судсаар дээшээ өгсөд дээшээ цээжний өндий толгой руу яваад доошоо бол хэвлий рүү явж одоод өндөр рүү явж байгаа. Энэ судсыг хэлж байгаа гэсэн. За одоо тэгвэл цусны их эргэлтэд тайлбарлая. Зүрхний зүүн ховдлоос гарч тараагуурын цус биеийн бүх хэсэгт тэжээлийн бодис хүчил төрөгчийг тараагаад улмаар эсэдэд үүссэн нүүрс хүчлийн бусад хийг бол цуглуулж аваад дээд доод хөндийн хураагаараар зүрхний баруун тосгуур цутгахыг бол цусны их эргэлт гэж хэлж байгаамаа. За загсны зүрхний бүтцийн талаар судлаа. Усны сэрнүр утан болох загс нь бол зүрх нь ховдол тосгуур гэсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа. За тэр дээд хэсэг нь бол ховдол, доод хэсэг нь болохоор тосгуур байна гэж. За зүрхний ховдлоос бол цус тараагур судсаар явж заламгаад очиж байгаа. Заламгаа бол тэр дээд хэсэгт байж байна. Заламгаад хийн солилцоо хийж хүчил төрөгчсөөр баяжсан цус бол заламгаагаас гарч бүх биеийг бол цусаар хангаад хураагур судсаар нүүрс хүчлийн хийтэй цус болж зүрхний зүүн тосгуурт ирж байгаа. Ийхүү загас цусны нэг эргэлттэй. Ийм учраас загсны зүрхэнд зөвхөн хураагуурын цус байж байгаа. За энэ дээр зураг дээр бол хараарай. Зүрхнээс гарсан ховдлоос гарсан цус бол уушгинд очоод уушгинаасаа бүх биеэр дээд хэсэг улаан өнгөтэй хэсэг бол тараагур судас байна. Бүх биеэр хүчил төрөгчөд тараагаад буцаж ирэхдээ зүрхэнд бол венийн цус ирж байна. Заавал венийн цус зүрхэнд байдаг амьтан бол загас байх нэ. За хоёр нутагтны зүрхний бүтцийг судлаа. Мэлхийн бол нэг ховдол хоёр тосгууртай байна. За тэнд бол Аа гэх тосгуур байж байна. Т гээд ховдол байж байна. За ховдлоос гарсан цус бүх биеэр эргэж эд эрхтнийг бол шим тэжээлийн бодисоор хангаж эргэж ирэхдээ зүрхний баруун тосгуурд орж байгааг их эргэлт гэж байна. Тэгэхээр юу гэсэн үг юм гэхээр ховдлоос гараад баруун тосгуурд ирэхийг нь бол их эргэлт. Ховдлоос уушгинд очиж хийн солилцоо хийгээд хүчил төрөгчөөр баяжсан цус бол зүрхний зүүн тосгуурд ирэхийг нь бол бага эргэлт гэж байна. Тэгэхээр хоёр нутагтай амьтан мэлхийн маань бол цусны хоёр эргэлттэй гэж ойлгоно. Хоёр нутагтай амьтны зүрхний ховдолд бол баруун зүүн тосгуураас орж ирсэн артер венийн цус холилдох учир бүх биеэр бол холимог цус урснаа гэсэн. За мөлхөгчдийн зүрхний бүтцийг судлаа. Мөлхөгчдөө бол зүрх бол хоёр тосгуур нэг ховдолтой байгаа. За боловч ховдол нь дундуураа хагас таславчтай байгаа. За та бүхэн зураг дээр бол харах яст мэлхийний зургийг харж байгаа. Дээд хоёр хэсэг нь бол улаан цэнхэр өнгөөр бол хоёр тосгуурыг заасан байна. Доотлын тэр том хэсэг бол ховдол боловч дундаа таславчтай байгааг харж байгаа хаа. Ийхүү мөлхөгчдийн зүрхэнд цус холилдох боловч хоёр нутагтныхыг бол бага холилдно гэсэн үг. Учир нь зүрхний ховдол агших үед нөгөө хагас таславч нь тосгуурт хурж төр зүрийн дөрвөн тасалгаамтай мэт болж байгаа гэсэн үг. Энэ маань бол ховдол маань зүрхээ шахахдаа дээд хэсэгтэйгээ наалдаад хэсэг хугацаанд бол дөрвөн тасалгаатай болж харагдана гэсэн. Харин матрийн зүрх бол дөрвөн тасалгаатай байдаг.
та бүхэнд хичээлээд өгнөжээрэй. За хамгийн ихнийх бол биш буюу загас байна. Загасных бол ховдол тосгуур гэсэн хоёр тасалгаатай цусны нэг эргэлтттэйг бол та бүхэн зургаас ажиглаж байна. За хоёр нутагтан бол хоёр тосгуур нэг ховдолтой байгаа цусны хоёр эргэлттэй гэдгийг бол энэ зургаас хараад ойлгож байна. За сүүгээр боожигч амьтад шувуу хоёр бол дөрвөн тасалгаатай бүлээн цустай их баг гэсэн хоёр эргэлттэй байдаг юм байна. Тэгэхээр бол багш нь шувууг бол яриаггүй, хүн дээр бол ярьсан учраас хүний цусны бүтэц, эрхтний бүтэц шувууны бүтэцтэй бол адил учраас адилхан гэж ойлгож бодож яваарай.